Сайн байцгаана уу? Сайхан бүсгүйч залуучд минь. Энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр баяр сайхан зохиолчийн Дима агч гэдэг үгэн 1-2 хэсэгтэй юм байна. 1-р хэсгийн уншиж өгөхөөр бэлд унш үзт юм гэж бодоод бэлтгэн ч унш үзэг үл өгөл өгөн. Юу маань гэдэг атлаа нэг олон хийж байгааг болохоор яг юу ярих юм гэдэггүй. За тэгвэл өгүүлгээ уншиж эхлэе. Ан зохио олж баяр сайхан. Дима ихч. Боро нэг хэмээр зөөлхөн шивэрнэ. Эн тэн тогтсон жижиг тогтоол усыг сүүлжилдэн том жижиг алхлан. Боронд норохгүй хичээн гүйлдэх ганц хоёр хүмүүсийг харц уусан тэр нэг л мэдгээд нойрны далаад омбоо даваа. Урдах цонхоо мөрөх нүгэлтэй айхтар тонгоосна гэдэсхийн толгоогоо татна. Ахиадал тонгоо. Дээр хүн хоорондоо зөөдлөө. Зөөдөнд нь хар бараан зөөл үж өгөн жүгүй тан сайхнаар л орж ирнэ. Гэвч сэрэд яг юу зүдэлснэ нэхэр тоймтой юм санаанд нь хөл буун. Гэхдээ л сайхан зүд. Болд энэ жил 18 настай. Насаараа сумын төлөөлөгч хийсэн аав нь түүний дунд сургуулаа дүүргэмөөц цагдааг нэг курсэд явуулж мөр төсөөлгээд санаа намрав. 40-с дээш насныхан ч залхмаар дэвлмод суман гихч сүржин нэртэй элчингийн сагуул цагдаа болжээ. Залуу халуун насандаа хөдөлж гүйж явдаг эд үйдээ өвгчүүл хиймээр ээлжинд гардаг ажилд орсон түүнд тийм сайхан байсангүй. Юстал хөдөө төрж өссөн түүнд хотод найз нөхөд ахトゥ танил талгээд яваад байх газар хоордоод л энэ ажилд яс явдаг байлаа. Дөлгөөнцөн хар ус өтгөн хөмсг эмгтэй хүн атархаж бас дурламар давхраатай ухаалагнууд зэвэрхэн өндөр хамар цайвар цагаан арс. Энэ бүгд болдыг хүрээ газрын сайхан залуу мэд харагдуулна. Спорт хоож явдгүй хэрн барилдаж ноцолдож явсан эцгийнхэн биеийг авч өндөр гоёлог ир болжээ. Тэрээр сүүлийн үед энэ ажилдаа маш их дуртай болж өөрийнхөө хэлжиг тест ядан хүлээх болов. Заримдаа өвчин зовлон тойдсон акт чөлөө гуйсан хамтгаардаг залуусийн оронд. Найз нь оронд ч гараад үгүй ингэж өөрөөлөнхөн хэлнэ. Түүний дотроо бодож явдаг бүгдийг мэдчихвээ гэх шиг. Ой ой санаан зов хэчнэ. Яг хэдийнэс гэдгийг мэдэхгүй ч хэдэн сарын өмнөөс л шоурынхан өмнөр байнга явж өнгөрдөг сайхан ихчийг анзаарчээ. Өглөө орой бүр яг өмнөр нь тайван гихч нь явж өнгөрдөг тэр бүсгүй ёстой л гоо үзэгслэнгийн тэнгэр байлаа. Эхэндээ хөөхөн сайхныг нь бахтан хардаг байсна сүулдэ өмсөж зүсэн өөрн бүгдийг нь ер нь бүгдийг нь санжин албаар өмсөж явдаг үүрдэг цов цамц гудал бараг бүгдийг нь цээжилсэн байв. Сайхан бүсгүй зарим үед явахгүй бол санаан зовн байж сууж чадахгүй орж гарна. Дэр бүсгүйг л харахгүй бол бүгд зүйл нь утаггүй мэт санагдаж тэнэг бодолд дарагдана. Энэ бүгд улам лавширсаар дэр үл таних ихчмэд сайхан бүсгүйд өөрийн ямарч мэдээлгүй дурлаж өргчээ. Дурлаж хайрлаж байгаа гаж тэр сайн ойлгохгүй байв. Адар зөөлөн бөмбөрдөх нам ухан чимээг сонсож зөөрмлэгтэй зүудэл зүхэн нэг сайхан. Хамт ажилдаг залуустан тэр бүсгүйн тухай ярихад тэд бүгд л ам болоо ацалдан. Тэр сайхан бүсгүй гоо үзэгснэг нэгэн дуугаар баталж тэр ярин газар аван өөр элчинд гардаг босад залуус хүртэл тэр бүсгүйг харах гэж буун дээрэн муу омгор өрөөг нь дэлбэлжиг шахан чихэн. Түүний явж өнгөрхийг хүлээх зураа зөвхөн тэр гоо эмэгтэй тухай л ярилцсан. Яа, үнэхээр тэнгэрийн бүсгүй л байдаг бах та.
хэмээн нэг нь хэлэхэд юм ийг яаж мэдхэвдээ энэ чөтгөр чуламсын төрөл тийм сайхан болж төрдөг юм лээ ингээд таж хэмтлийн нэ яста сайхан юм тийм аа шууд танилцээ ингээвэл яах бол за чи тэгээ танихтэр мань мэд шиг цалин муута цагда өмсдөг амьсыг нь авч өгч дийлэхгүй ингээхэд нөгөөх нь дэмжин үн тасархаа үнтэй юм хэргэлдэг шинжтэй байгаа биз харин яага дандаа ганцаараа алхаж явдаг юм болоо ингээхэд өндөр харах уу би өчигдөр шоломсын төрөлгөө байцтай эсвэл хийлгүй төлөгий байх ингээхэд бүгд ам амандал нэгийг хэлнэ энэ бүгдийг харц суусан бол намаг бодвол хот газар төрж ирсэн боломжийн амьдрал ахуйтай яриа хөөрөөтэй энэ хэд маань ингэж байхад би бол ёстой элийн юм да ингэж бодохын сацуун нэг их уутгар давтдаг байлаа энэ бүгдийг эргцүүлэн зөөрмлөвч суудал хаалга зөөлхөн төгшөө энэ дээр хэсэг гайхсгийн нүдэн ухлан ховцос гонроо хаанга дохон засал дахин төгшөө Охосгийн босож өвдөнд тайлхтаа тэр эгэтэл хоошигоо саваад амжсангүй. Дөнгөж сайхан бодол зүуд хоёрыг нь эзэмдэж байсан түүний нууцхан харийн бурхан мөн өөх сайхан бүсгүй шүхөр барьчихсан үл мэдэг нэмсэглэн зөгсөж байх нь тэр. Дүүнтэй танилцуж өгхийг өмнө одоож хойштооч хүн хизээч уулзаж харж байгаагүй бурханаас үргэлж хөөдөг байсныг тэр өөрөө л мэднэ. Амбурхан түүнийг сонсчээгэвэл баг болно. Дэрэгүү хоронд өөрийгөө ямар их зүйл бодож амждгийг бол зүйлд нь гайхжээ. Сайн уу? Их чинь чамаас нэг тосломж гоох гэсэн юм. Ингээхэд болд бүр манарч өөрийг нь зүйлээд байна гэдэгт итгэж өгдөөхөө. Ядаж байхад хоолоо нь аргаад дуугарч өгдөө. Аргаа барахтай толгоогоо дөхөө. Их чин сая утсаа унгаагаад астгүй яралтай хүнтэй ярих хэрэг гараад чи утастай бол туслаач ингээхэн тэр болоод тэр гар утас гэх чин тааж байсангүй хотын иргэн болж ажилд ороод удаагүй түнд утасны хэрэг байсангүй тэр хүү хооронд ухаан хагас дутуу орж нэрлэгсэн юм уу үйдсэн дэ ч юм уу худал хэлөө уучлаарай их чи манай ажил утсаар яриулдгүй юм аа Илтийн үнтэй утсаар жалчаад анхаарлаа сарниулчихна гэдэг юм. Бидэнд станц л байдаг. Оо, ямар сони юм бэ? Ингээд гайхс ихтэн тэр самбаачлан. Та бараан цогсоод яах вэ? Дүр ороож. Ингээвэл урайлан хэн харахгүй шүхрээ сэгсрээд орж ирэв. Омгор өрөөнд нь өмнө эмэгтэй хүн орж ирээгүйг сайн анзаарч жижиг өрөөнд хилж үл мэдэх эмгтэй хүний инхрийн үнрээр дүрхэд түүний ухаан дахин нсаамурч эхлэх мэт боллоо. Аргачгүй биз. Өөрөө бүрэг даруй болохоор ангийн өгдөгөө ян зүрв болж явсангүй. Эгч бас дүүж байсангүй. Ийм хүнийг ихээсэ цааш бараг мэдэхгүй нэгэн байлаа. Баларсан юм аа. Ингээсээр халааснасаа гар утсаа гарган арын тагийг нь автал усгойжж байна. Оо, наадах чинь бүр өнгөрсөн байхаа хэмээн дүгдчихэд нэг хүнтэй яралтай уулзах хэрэг гараад байдаг яадаг юм бэлээ ингээд мөнөөг бүсгүй бодол болон зогсов болд түүний хөдлийн хөнгөө болгоширн зогсох нүүр рүү дайлд чин харахта хүний арьс бас ийм гоё байдгаа ингээж бодсон золтол хэлчихсэнгүй бүсгүй гинэтэ цонх руу харснаа зөөлөн шиврээд байсна. Бас ягаад ширүүн ороод унаа. Ингээд бод гадагш харвал огцсон ширүүн бүрэн орж иглөө. Надтай хэдэн минут ч болов хамт байлах гэж борогоо ширүүсгсэн бурхан танд баярлаа. Химэн дотроо баярлан бодо. Яндаа ихч минь танд туслах хүсэл байвч таанч. Дүүд нууц алга. Ингээд зүгээр ингээд энэ эмсгэлгэт нь хоёр газар дээр нь том гэгч нь хонхоо бол дахиад л мэгдэж эхлөө. Бурхан мөн энэ ихч хүн биш лосын дагн юм уу тэнгэрийн элч баха. Энэ яванасанда санд сэтгүүл телевиз каналнаасч ийм сайхан хүүхнийг харж байсангүй. Ингээж бодохдоо хамаг би энэ үл мэдэг чичирч байв. Энэ бодлыг таслан бүсгүй.
танахан одоо сэргэлж болтгүй гэсэн үү? Үнхий мэн сонирхсан харцаар хараа. Тийм ээ. Ажлын цагаар утсаар ярвал цалингийн 20% будаа. Үнхий мэн хээ нэг залж орхоо. Хийх юмгүй чи их ууддаг байх та. Ядаж ном уншиж болно үсттэй. Бас л болохгүй. Энэ чинь онц чухал обьект, дипломат. Ингээд төгчгсэн элчин сайдын газар. Ингээд бүсгүй нөгөө хөөрхөн хонгорхоо улам тодруулан гинэ. Болдив би өмнөхөө бодвол хайрцан гой тавширч. Та намайг шолоод байгаа юм уу? Ингээ. Үгүй дээ яалаа гэж. Танай ажил хэцүү юм аа. Гадуур явж болохгүй. Ном уншиж бүр утсаар ярьж болохгүй. Ингээд тэрээр дуугуул толгоо дохов. Түүнд ярих юм үнэхээр олдохгүй байлаа. За за, баярлаа. Ингээд нэг цагт танилтай боллоо. Борооч гайгүй болж байна. Энэ хооронд амжаад гэр рүүгээ гүчгий. Ингээд шүүхрээд хэлгөө. Өөрөө асууж гэж бодсонгүй зүгээр л хар аяндаа аман мэдрэлгүй юм шиг ангаж. Эхчээ, таны хин гэдэг юм бэ? Ингээчгөө. Уучлаарай нэрээ танилцхаа мартсан байна. Ингээд нэмсгэлэн. Дэлгэрмэ гэдэг чамаг ингээсээр гараа өглөө. Болд шал ус болтлоо хөлдөрсөн алга ховцондоо санд минь дарчин. Болд ингээд гарыг нь атгав. За ингээд бид хоёр танилуд боллоо. Их ч танаа энийгээр дандаа явдаг юм аа. Таарч байна. Бах ингээхэд болд бас л мэдрэлгүй юм шиг. Тими мэднэ гэж хөө. Дэлгэрмэ гайхан харахад болд өөрийгөө ястаа дүүрсэн мал тэнэг амтэн ингээд зүхэж байла. Сандарсан дээрээ улам төвдөж. Үгүй зүгээр л би дээр гарч байхдаа таныг харсан юм. Манайхан бас ингээд бүр хадвар туусан. Дэлгэрмэ бүр гайхан. Юу? Манайхан гэж лавлан асууд. Юу манайхан гэж би сая тэгсэн юм уу? Хэмэ мэдэн бодлоо. Тими тэгсэн. Уучлаарайч би шал өөрийн бодож байгаад таныг бүр гондооч шахлаа. Аа зүгээр дээ би бүр чиний яриаг ойлгосонгүй. За баяртай. Ингээд гарлаа. Энэ ахархан хугацаанд юу болоод өнгөрөв? Баяртай гэж хэлж чадсангүй хийлээ мэн ангалцав. Энэ сайхан бүсгүй гарахтаа болтын зүрхийг нэг мөсөн аваад гарсан болтой. Эндэр зүгээр л нэг хүн дий хоосон хүн болж хоцров. Ортар санаа алдлаа. Дэлгэрмэ. Та үнэхээр тэнгэрийн бүсгүй. Ингээч аманда өглөө. Болд зөвхөн түүнийг харахал гэж яарч ажилдаа ирдэг байсан бол одоо бол түүнтэй ярилцах гэж ирнэ. Тэрээр ажилдаа ямар их дуртай, хайртай болчих вэ гэж өөрийгөө шоолн гинэ. Хүн гэдэг хариугаа амтансан ч үлсэж чадахгүй, олигдохон хийдэж чадахгүй, амдаарч бас хаал уцаж чадахгүй. Хэсэг нар гарангууд пүү па болж ямар халуун байна, шатаж алах нэ гих. Яг л нэг тийм нартай өдөр болд бүр бай зөөх газраа холж ис чадан муу омгор өрөөнд бөгчин байж ихтэйхэн. Арга барахтай үүдэл элгэж ярхад ойрлцах модны сүдэр бараадаг агшинд. Цагдаах ягаад мистэ өрхөд байна. Ингээд нь эргэн харуул дэлгэрмэ. Шүүхэр барьчихсан зогсож байна. Өө, сайн уу та? Сайн. Яваад л байна. Чамаар юу байна? Надар юу байх вэ? Сууж л байна. Чамаг харахаар өмнөс чинь би ноцоороод байх юм. Бид хоёр чинь танилцаад
сар шахан болж байдаг. Энэгээр явж өнгөрөх бүрд суужил байдаг. Хитэрхийн өдөртгөө ажил юм а. Ингээхэд болд. Гаднаас харахад тийм л байх та. Гэхдээ эн чинь таны хэлж байгаа шиг өөртөртэй бишээ. Инхимэн ажилла өмөрх айдуу. Үндэж залуу хүнд өөртөртэй гэдэгтээ санал нийлж байна. Болдоо. Игчин чамд сүүлийн үеийн гой гой ном авчирч өгч байх уу? Яадаг юм бэ? Ном уншлаа гэд ажиллаас чинь халчихгүй байл үү дээ. Тэгхүү. Ингээв. Болдод энэ тун сайхан сонсогдов. Учир нь тэр ном унших гэж дурлсангүй. Харин дэлгэрмэг агчтай ойртох бас үргэлж уулзаж байх сайхан шалтгаан байсан тул ийм саналыг хэрэггүйгээд хэлж хэлтэнийг биш тул уухандас үлгэн авч. Уул нь сайхан л байна. Над шиг хүдний хүн тархиа занилж байвал даанч дарагнаар харвал хурааж аваад цалин мөнгө хасах байх та. Хэмээн дурмчхан царай л. Дэлгэрмэг инээд алдан. Зүгээр дээ. Чи сэргэлийн юм чинь дараг нарыгаа харагдвал ганц ном нууж дөнгөн химэн. Дэмжив. Энэ явдлаас хойш Дэлгэрмэг болдод байнга сайхан ном авч ирж өгдөг болов. Ном өгөх бүрдээ болдын хизээ ширгэлж байгаагүй нарийн нандин чихэр жимс цай кофе эсвэл үнтэй чамин тамих заавал өгөн. Болд эйжент гарахтай гэрээсээ хэрчсэн мах гурил сонгон авч ирнэ. Түүнийгээ жижиг савант хийн. Бүр хийлгээд л хоногийн хоол болдог байлаа. Нас өндөр ээж автайгаа захын хорвлын жижиг хашаанд таван хантай гэрт подгитэл амьдарч түүндээ сэтгэл хангалуун явна. Орчин цагийн залуус шиг гангарах зэнд арахыг огт мэдэхгүй. Даруухан амьдарч явгаа юу юунаас эрхэмлэнэ. Дэлгэрмэг ихчийн авчирч өгдөг тансаг зүйлсийг идэж хэрэглэхдээ өөрөөсөөч харамлах төхнө. Уучран тэр үнтэй цайтайч. Цайтад нь тэгж хандсангүй. Зөвхөн хамгаас илүү хайртай ихч авчирч өгсөн болохоор л хайрцаг сав тэр бүхэл чигэр шоколадынхан цаасыг хүрдэл хайхаас харам санагдж нандгэнэ. Дэлгэрмэг ихч өгсөн гэж санахаар л эрхэм цаана алдутанд байдаг байлаа. 20 цаг өнгөрч болд хоосон хонох гэж байгаагаа санав. Чи ахын эмбэлдэд ирдэгч түүнийг өнөөдөр мартаж өрхчээ. Өдөржин хэлэн дээрээ юуж тавиагүй болохоор хөлсөж байна гэж чи ихтэйхэн. Ээлжингийн цагдаа нарын ганц сурсан зүйл гэвэл тоог нь эргүүлж залгадаг дамаргүй дүлийн хар утсаар хаашаалвал хаашаа залгаад ярьчихдаг ажээ. Дүлийн хар абрадан дээр байрлах чаг нуур тавьдаг хөндлөвчийг дарагддаг тавшлыг нь морд зөхөж буй мэд хэд зохиотол залгана. Энэ эрдэм нь ач тусаа өгч бод дэлгэрмэг руу залгаж ирэх үү? Байна уу? Байна хин бэ? Дэлгэрмэг ачээ болд байна. Өө, чи хаанаас залгаж байгаа юм бэ? Ажлаасаа. Юу, одоос чинь залгаж болдог юм уу? Тэрээр инээд алдан. Болдог юм аа, сая болгочлоо. Танд уучрагийн дараа хэлье. Ямар хэрэг гараа вэ? Миний дүүд чухал болоод залгаа биз. Дэлгэрмэг ачээ. Дүүн өнөөдөр хоосон хонох болчиход байна. Үгүй юу гэсэн үгүй. Намайг орой уулзгад хэлэхгүй. Эгчин чамдныг бэлэг авсан. Тэргээж аваад очие. Одоохон ингээд уудсаа таслаа. Ганц сарын өмнө болд хизээж ингэж хэлж чадахгүй байлаа. Дэрээр дэлгэрмэг хараад учиргүй сандарч ямар нэг байдлаар эвгүй харагдахгүй гээхээс ухаан алдчихдаг бай. Энэ тэр хоёр өдөр хоног өнгөрөх бүр улам олмаар байртан бивиндээ тассаар бай. Дэлгэрмэгийн гэрт очдаг болсон цагаас хойш болд ажилдаа эрхийг ажилдаа ирэхийг хүсдэг байв. Ажилдаа ирсэн үедээ түүний бэлгэлсэн утсаар чөлөө завгүй мессеж бичнэ. Хэд хэдэн удаа арга хэмжээ авахулж цалинж явхаа боллоо. Болд гэдэн асуулт байнга тулгарна. Очих бүрдэн дэлгэрмэг ганцаараа байна.
нэлээн баян цадаглан элбэг дэлбэг амьдралтайч нөхөр гэдэг үг амнаас нь ганцуудаа гарч байсангүйн дээр сэтгэл зүрхийг нь тамлсан яаж ч болдгүй хайрн байлаа. Дэлгэр маа түүнийг миний муухай дүү ингээд л аль байдаг бүгдээ зориулна. Нэг удаа түүнийг дагуулан санаанд оромгүй сэтгэл зовмоор үнтэй хувцас авч өгчээ. Цайлан бүлүү авч ингийгүүлхэ болсон хүүгээ ингээв гинэт гар удас барьж үнтэй говцс өмсөөд эглэгт нь хоёр өгшин гайхс гэж эмээж байсан ч хүүгээ муу юм хийж явна гэсэн хар бодол бодолтой ханьсан түүнээс ээлдэв зүйл асуусангүй. Өөр хоорондоо ярилцаад л өнгөрчээ. Миний дүү ингээд хөлөө угуулж явах шахам гөөх дэлгэрмад хайрлан дурлах нь шал утгагүй тэнэг санагдана. Энэ хүн төрсөн дүү байхгүй болоод л намайг дүүшгээ хайрлан халамжилж байхад би гэж тэнэг амтан шал өөрөөр дурлаж зоох. Өрөөсө олон нэгч хүнд хайраа өгч ингэж явахч гэж химэн өөртөө хамтна. Цалин бараг авахгүй гэдгээ мэдэж байсан ч болд ажил дээрээ очлоо. Хамт ажилдаг үйдэнгийнхэн хэдэн түүнийг үлэн гадаа тамгилцхан зогсно. За юу байна Боги? Тайван дүү, цалин бууж байна уу? Авчихсан, чамаа хүлээж байна. Хэдүүлээ жаахан, билар цохох уу? Болохгүй малгүй, өвшн гэл зорчхоод ирээ. Химээгээд гүн орлоо. Нэгдлийн авгаад үүнд сургаал хайрлаж загнахын хоронд нийлээд өглөж гарав. Тэр бас л цалин гээд байх сүйдтэй юм авалгүй гарч ирлээ. Нийлдэг хэдтэйгээ өдөржин оройжин билар цоглоо. Залуус дөргиж бас чич чамгүй их шар хариг цааш гаруллаа. Болд уугаа зүуд болсонгүй. Ингээхдээ 4-5 лаз шар харигны ард гарч бүгд л халцгаж зарим нэг нь бүр цогтой шинжтэй болон тархан болцголоо. Нийлдэг хэд дундаа нилээ дотн байдаг мөнх бот хэмэх залуу тэр хоёр зам нийлөө. Мөнх бот нилээд хальж дахиад л нэмэх шинжтэй. Боги, миний найз хаа хүрх юм бэ? Өгшин чин дахиад жаахан хумаар байна. Ингээхэд болд би олдохгүй. Хэмэн хариулахдаа найзыгаа ганцаар ингэн өрхөөд явах хүсэл байсангүй. Бас жаахан хальж зориг орсон тул Моги, хоёлаа ийшээ нэг айлд оръё. Тэдний дороод ууж идэхээ болъё. Ингээд хамтдаа дэлгэр маягхгүй зүглэн айхлан хөөгөлсөөр гурван давхурд гарч хонх цохлон мөнх бот хэний дэрж байгаач асуусангүй. Хан алан нүдэ анин зөгсөн. Хаалган онгоон дэлгэрмаа болтыг харснаа үннээсээ баярлан дуалдаж. Хүй, миний сайхан дүү ирчих үү? Яасан орой явж байна? Алив ор? Хэмээн түүнийг үг дуурхаас өмнө хаалгаа хааж орхив. Дэлгэрмагч, уучлаарай. Би хүн найздаа явж байна. Ингээд өө хаан байгаа юм. Ингээд хаалгаа онголгон мөнх бот бүр цоо хөрөл болчихсон нилээд гайхсан шинжтэй зогсно. Уучлаарай эгчин дүү. Би анзаарсангүй. Ор ор. Ингээд мөнх бот бүр хөшиж өрчихө. Бол гараас нь татан. Яагаад юм би орочтой? Манай найз өндөрсөн өдөр болоод бид хэд жаахан шавуудсан юм аа ингэж худлаа залуу. Мөнх бот гинэд ухаан орсон хайт сандран орлоо. Уучлаарай гэчээ. Ингээхэд зүгээрээ миний дүү чиний төрсөн өдөр юм уу? Ингээхэд мөнх бот улааж өрхөв дэлгэрмээ. Бид гурав төгөлөө том баяр тамдилхэн дээ хэмээн инээд алдаад. Боги, миний дүү найзынхаа хувцсхонырыг тайлаад ороод сууч бай. Эгч нь одоохон ингээд галдгооны өрөө рүү оров. Овцоо үлгэж байхдаа тэр үлгэж байхдаа ч тэр гутлаа тайлж байхдаа ч тэр зочдын өрөөнд ороод сууж байхдаа ч ялгаагүй мөнх бот болдгийг ёстой асуултаар болж гарав. Тэр үнэхээр гайхжээ. Арга ч хөвөөс хамтдаа харж зөвхөн түүнийг л ярьж явсан найз нь хэзээ язаа нэмэт байсан бүрж гайхаж хөөцөө. Болд дэгт олонд нь зүгээр юу ч болоогүй мэт долоовор хуруугаараа хошуугаа дарна. Ш ингээд энэ хэмсэглэн. Инх нь бүрч уурайг нь хүргэн
Дэлгэрма болтын найзын төрсөн өдрөө гэдэгт бат идэгсэнд бол ширээгэн бас чиж чамгүй чимэглэн хэрэндэл гоё. Элдв шалдв зүгээс ярилдсан сувсаар нэлээд өрөдөж мөнхөд явхаар завдхад Дэлгэрма хонод яв гэсэн боловч тэрээр заавал явна гэж зөтгөв. Бод түүнийг дөхүүлж өгье гэхэд тэр басалж царгалж. Хэрэггүй, манайх ойрхон ингэсээр гарав. Болдын санаач завсангээ. Учир нь дахиад л омор байна гэд нилээд талчсан говьж дайвах гэд байсан найз нь Дэлгэрмагийн дорж ирснээс хойш овоо хоёр болсон төдийгүй бүр нэмж төвсөлч уусангүй. Бүр алмаар ансууж байгаад явсан байлээ. Дэлгэрма болдодоо том урундөө ор засав. Дүүнд үнэндээ эвгүй байлаа. Хэдийгээр төрсөн ихчдүүгээс ялгаагүй хайрцдаг болсон ч гэсэн анхудаа тэдний тоногтой ихэд ичиж бас сандарч байв. Дэлгэрмаг орж гарах хооронд маш түргэн өмд цамцаа тайлж хүнжилж ургав. Дэлгэрма орж ирэхдээ бүх чи чинь ямар хурдан орондоо орчих вэ? Ингээд ханын шүгнээс ямар нэгэн зүйл авч бой бололтой чимээ гарахт нь хүнчлийнхэн завсраар сим харахтаа эгээтэл дуу алдчихсангүй. Тэр тонирсан цагаан унтлагын хувц сүмссэн байх бөгөөд түүний цаанаас гэрэлдэх ойлог биенд нь үнэндээ л хэлэх үү алгаа. Дурхан биш чилгэр тэгшхүл нарийнхан бэлгүүс. Энэ гуа сайхан бид ялимгүй том харагдах хоёр хөхөн түүний өмсөн нэмгэн хувцыг биед нь хөргөмгөм сэрэж харагдуулна. Үйл мэдэгдэл дөлгөөнтх гэл хар усн хасын цагаан царайг нь хагас салхлан мөрөн дээгүүр нь сандарчээ. Садарчээ. Үнэхээр гоо үзэсгэлэнгийн охин тэнгэр биллээ олон тэнгэрээс бууж ирээд түүний өмнө зогсож буй аваа. Болдын амьсгад өргсөн тэр яах учраа олж ядан худлаа унтсан хүн болж өчөөхөн ч энер гаргалгүй нам хэмтэн Дэлгэрма гэрлээ унтраан гарч одоо. Тэр шүн болд унтсангүй. Зөвхөн Дэлгэрмаг бодон өөрийгөө ховц аюугүй гэдэгт гутарч хэвтэн. Эгч мэд хүн тайртай болж тэр хайрын бурхан түүнийг яг л жаахан хөөхөд мэд хайрлагдтал дарчлна. Офицерийн курсд явъя. 45 хоног л сургагүй байж үзье. Аль болох хол байж өөрийгөө барья гэж бодож хоно. Нэлээд хэд хоног дээр дөргүй гүйж байж тэр явлаа. Зэзэн тэнгийн аль нь мэдэхгүй ямар ч байсан шийд гаргаж явж буй нь тэр. Тэр өөрийгөө дийлэн гэж бодож байсан ч ухаан самартлаа дурлсан энэ дурлаасаа айж байлаа. Зонгон дээр нөхтөн бөгнөрч энэ төрүүгээр явах бүсгүй бүрийг магтах нь магтаж зарим нэгийг нь өөлнө. Болд ном уншин хэвтэл тэдний нэг нь ёстой. Тасархаа хүүхэн тасар. Тасарчихсан машинаас бууж байна да. Ингээхэд л бүгд л дуу алдан шагшиж гарав. Яагаад ч юм бэ? Ингээв гэнэт түүний толгойд Дэлгэрмаа нэгч намайг олоод ирлээ гэсэн бодол харван орж ухасхин очин харвал. Боги, азгүй дахиа минь чи харж амтсангүй дээ. Орчглоо. Ингээд нь харуул Дэлгэрмаа ихчийн тэр бүр унаад байдгүй спорт загварын машин мөн байв. Яагаад байгаагаа ч тэр мэдсэнгүй. Баярлсангүй, догдолсангүй. Ай сандарч эхлөө. Эргэл дэрлэгэ жижигэн офицер дуудхыг хүлээ зөхлөө. Хинч дүрний дуудсангүй. Тагчиг. Биш юм болов. Ингээд бодож байтал түүнийг дуудлаа. Арай гэж тайвширч байсан тэр нэг л гэм хийсэн хүн шиг хүмэд дахин сандарч эхлөө. Жижүүрийн офицерыг дагаж явахд түүнээс архисан гних ава. Дэлгэрмаа нөгөөл хинийгч бүхий л зөвхрүүлж ядах сайхан нэмсэглээ тодруулсаар өгтөө. Сайн уу миний дүү? Гэдэ тэврэн үнсгэд болтын хоолоо аргаа дээрөө. Золтол үйлсэнгүй гихтэ тэр дотроо сандартал үйлж байлаа. Дэлгэрмааг үнэхээр санджээ. Маш ихээр сансан байлаа. Эгч нь дарга нараас чинь чөлөө авчглаа. Хойлоо явах уу? Ингээд хэлэхдээ тэр түүнийг хэл чимээг алга болсонд өчөөхөн ч гомдсон бас буруудахсан хөнг илэрсэнгүй. Дөнгөж сайхан л уулцсан мэт яг л хуучнараа хандав.
бол дуугүй л толгоо дохин зөвшөрөөд. Эхчээ, би хувцас солиод ирье. Ингээд вэ, өгсөв. Ямар нэг амжигтай мэдээ дуулгах гэж байгаа мэт нэг л хачин савн татна. Хайртай эгчийнхээ нүд залгалгүй харж явхад тэр ч бас цаанаа гунигтай харагдах аваа. Тэр хоёр явсаар байрныхан гадаа ирэхэд дэлгэрмаа түнд төлгөр өгөн. Миний дүү орж байна. Эгч нь 10 минутын дараа орно. Ингээд үлдв. Болдыг гэрд ороход тэрээр хачин гой ширээ зассан байлаа. Ямар нэгэн баяр тэмдэглэх нь гэж бодохоор түүний толгойд таймтай зүйл ганцч болсонгүй. Ширээг харахад яалтчгүй хоёр хүндэл зориулагдсан ажээ. Зонхоор харвал нэг том джип байрны өмнө орж ирэхэд дэлгэрмаа тосон очоод тэр машин цов. Бол зүссэн зүйлийг зохиож бодоодч болох гэж буй явдлыг төсөлж чадахгүй бай. Нийлэр хэдэн мөчийн дараа дэлгэрмаа бууж нөгөө машин чөдлөө. Тэр орж ирээд хуц сунраад альж болдоос ойр зүрийн зүйл асууж байхдаа үй үйхэн санаа алдна. Тэр хоёр хамттан хооллоод баг зэрэг ориглоондоо асууцгаа. Гадаа баг зэрэг бүрийн хий болжээ. Урд урдынхаа асаач өгтөөр савин татаж нэг л хачин хэлж боломгүй мэдрэмж төрн. Тэрээр энэ хачирхмаар байдлыг өөрчилж чадахгүй дээ. Мөн дэлгэрмаатай хуучин шиг хайрцахын тулд баг зэрэг халах хэрэгтэй юм шиг санагдан ориглоон дарснаас ихэд шаргу шунамгаа хүн олдмол зохиомолд зоргийг илэрхийлэн хүлээж байв. Тэр хоёрын бодол санаа адил мэт урд урдынхаасаа шургуу уцхан. Дэлгэрмаа болдод ухаангүй хайртай гэдгээ хэлж чадахгүй байлаа. Эгчгээ санаж явахт нь би түнд дурлаж байдаг хэмээн өөрийгөө зөвхөн. Болдыг дэлгэрмаа хайртайгаа бид сайн мэднэ. Анханасаа алдээд би биний эгч дүү хэмээн дуудаж хайр дурлалынхаа донд эгч дүү хэмээх үгээр хан урсан. Дэгхээс өөрч яах вэ? 10-ыг холд авсан насны зөрүүтэй хоёр хэрэв. Болд дэлгэрмаагаас төдий өдий дайны ах байсан бол бид хэмийн үзэгдэл мэд хүлээж авцгаана. Бибид явхангуй даруулсан эгч дүү хоёр энэ хаан ханаа нурах цаг болжээ. Айл айланд сандран яах учраа эсвэлн. Болдын сэтгэл асар томлан төмэд болон энэ ханыг химх зөхийг хүлээнэ гэдэг дэмий гордохын гарц. Тэр бүрэг нэгэн байлаа дэлгэрмаа. Боги, их чинь хол явлаа. Хаша? Итал. Яах гэж? Чи одоо бүгдийг мэдэх цаг болсон. Би Итал нөхөртөө. Энэ үг болдод аян шиг л болоо. Газар эргэх мэт болоод түүний дуу гарсангүй. Чи намайг санах уу? Санаа. Их чиг санаж байгаа. Дүүшиг үү? Химээгээд нэмсэглэх хайдаа. Их чиг санаж байгаа дүүшиг. Ингээд дахин гонгилэнгүй хэлээд буслаа. Болдык офицерын курс рүүгээ буцхын өмнө дэлгэрмаа түүний ирэм иргэний хөнгөлхийг аваад буцаан өгтөө. Эгч нь чамд жолооны өмлөх гаргуулсан маа. Иргэний өмлөхийг чинь мартах гэж байна. Ингээд жолооны өмлөхтэй хамт өгөхдөө нэг жижигхэн төлхөр өгөө. Энэ юуны төлхөр вэ? Ингээхтэн. Эгч нь маргааш нислээ. Онгоцны бодлоо стэй шатгалах самны төлхөр. Тэнд би чамд бэлэг хийсэн байгаа. Харин намайг нисний дараа онголгож үзээрэй. Ингээв. Тэр ингэж хэлэхдээ тун жаргалтай болсон мэт нүднээс алцав. Болдын уусан зүйлийн гор гарч нүүрнэн лугшин хамаг бие нь халууд өгөөч байв. Одоо түүнд бүх юм огт утгагүй мэт санагдана. Гараад явчихмаар эзгүй газар очиод тамирын тасардал орилмаар болж ирэв. Дэлгэрмэ хэсэг сууснаа. Би мархаш нислээ. Үлдсэн жаахан хугацаа чамтай холсомаар байна. Ингээд түүний хажууд ирцүүлээ. Болд үнэн дээр дэсгэ боллоо. Амнаас нь энэ үг гараагүй гарах ёстой болоод л түнд ямар ч мэдлэг өгөлгүй шууд л гарав. Хэлэх ёстой үгийг мянгантай хэлэхгүй гэж тэсвч цаг нь болохоор яг л тэсрэх бөмбөг шиг л тэсэрдэг ажээ. Дэлгэрмэгчээ.
би танд хайртай. Гэхдээ энэ дүүгийн хайр биш. Гэгээ сонсон телеграмагийн нүд хэлхэн эцэхгүй хайр, баяр баясал, доглол, ичингүүрэл, эргэлзээ бүгдэр давцсан дүүнэр ухарлаа. Би ч бас чамд хайртай. Ингээд угасхийн тэрүү тэр хоёрын өөрсдөө босгосон хан норон унлаа. Нууцхан хайрлаж явсан хайр бивиний хүсэн хүсэл үерийн услуга надал эмх замбраагүй садран урслаа. Намар оройн бүүдгэр тэнгэр одоохон дарж унах гэж буй мэд нэвсэн. Үй үйхэн хөөтөн бороо асгарна. Яг л болдын сэтгэл шиг өдөр байлаа. Дэлгэр маа нөхрөө явж байгаад болдтой үлдэв. Хэл мэдэхгүй хар залуу болдтой ихэд дотончлон салах ёсхийн цаашлав. Чи бид хоёр даач хожуу учрлаа. Өнчин өрөөсөн үссэн намайг энэ хүн л авч яваа юм. Та хоёр хаан танилцсан юм бэ? Би христийн сүмд явдаг байсан юм а. Ингээд санаа алдан чимээг уурцах нулимсээ арчиж. За за энэ яах вэ? Би чамгүйгээр яаж байндаал ингэж бодож байна. Ингээд болдод үнэндээ л хэлэх үг олдсонгүй. Хоолоо зангираад үг гарсангүй. Хайр дурлалынхан төлөө тэр юу ч хийж чадалгүй. Ингээд л яваалж байгаа буугаа ойлгосангүй. Яах ёстой гооч мэдэхгүй бай. Бүх зүйл маш хурдан болж өнгөрчээ. Аргаа барахтаа яах гэж курст яв та. 10 гаруй хоногийн өмнө мэдсэн бол толгойд нэг зүйл орж ирхэл байсан да. Ингээсэн тэнийг бодолтол автан зогсно. Гэнэт бодлыг нь тас авчин. Дима. Ингээ хар залуугийн дуу хатгад тэр хоёр цочоо. Явах цаг болжээ. Дэлгэрмагийн хөлмс зүгээр л асгарч эхлөө. Эцсийн удаа тавираад яахач мэдэхгүй саллаа. Дима. Дима. Энэ үг түүний зүрхэнд хатсаар л. Бид ээжнийн сайхан өгтөө ингээд л явуулдаг болоо. Зээжинд авчтан амсгалахад хүнд бай. Аль чүрэ авахар гараа халаас руугаа хийхэд өчгдөр Дэлгэрмагийн өгсөн жижиг түлхүүр гарт нь тэмдрэгдэв. Тэрээр дээ шадгалах газарт очлоо. Тэрээр тээ шадгалах газарт очлоо. Би чамд бэлэхээсэн байгаа. Харин намайг нэсний дараа онголгож үзээрэй. Ингээд нэмсэглэн суусан бодогдно. Чижирсэн гараар түлхүүрээ тасадах сар очлоо. Нэвэл доктортой бичих зжаадстай зургийнхаа хамт үлдээчээ. Доктог онголхон үзгээд өөрийнхөө амьдрдаг байсан байраа машинтайгаа түүний нэр дээр чилжүүлсэн баримт бай. Болдод энэ бүгд огт сонин байсангүй. Эргүүлж тойрлон өөр зүйл хайлаа. Түүний хайсан зүйл даач байсангүй. Тэр зүгээр л өөртөө зориулсан бидсэн зориулсан. Дэлгэрмагийн үлдээсэн зурвасл түүнд яг одоо юу юунаас чухал санагдан хайсаар. Тэр юу ч бичиж үлдээсэнгүй. Байрны хан гадаа ирээд орох гэсэн боловч үнэндээ л орж дөвдсэнгүй. Зэргэлдээ харагдах копид орж хоёр чудаа зуу татав. Яг энэ үед хэдхэн мөчийн өмнө болдгийн бодолд автан зогсон орцны өмнө Монголын хөх тэнгэр шиг цовтой сэтгэл шигэн цавцагаахан алчуур зүүсэн гоо бүсгүй ачаанда дүрцээр таксинаас буусан аваа. Цохолж соёлтын баяр сайхан Бавка Павкага баяр сайхан гэд цохолж найруулагч цохолж байгаа. Хэрвээ та бүхэн фейсбүүкээр нурд сонирхол баярлаа. Дима агч гэд
нэгдүгээр хэсэг нь лээ. Хоёрдугаар хэсгийн дараа оншиж өгье. Тэгээд хэрвээ сонсомоор ойл коммент бичиж үлдээгээрэй. Таалагдсан бол сэтгэл үлдээгээрэй. Баярлаа. Бас сонирхож уншиж байгаа хүн болохоор алдаа дутагдлыг бол зөвлөгөө өгөхөр бол доор бичиж үлдээхийг хүсэе. Тэгээд та бүхэнд баярлаа. Баярлаа, баяртай. Хоёрын дараа уншиж өгдөө. Уучлаарай. Өөрөө миний амрах цаг болсон байх болохоор. Уучлаарай. Баярлаа, баяртай.